Одоо Ама ТV авцгаая. Тэгээ энэ чинь одоо ингээ 243 мянга хүн байна Монголоос. Тэгээ бөөнөр ож яцгаая. Иш штэ. За. Аа. Юм яахгүй. Өө, тэгвэл чи миний idol шүү. Би чамд хайртай. Хоёул үерхье. Хоёул үерхье. Үгүй. Яагаад гэх юм. Тэгээ тос тос. Хүн таарч гинүү? Таньж гинүү? Лав хийж байгаа юм уу? Үгүй. Йоо, айлаа ш. Миний хаяг Instagram. Яагаад юм бол? Репорт. Тийм. За. Баяртай. Баяртай. Яа. Ой, чи байж та, байж. Чи байж, чи нөгөө нэг төгөлдөр optical гээд момент те. Аймар юу болоо гэж чи нэг 6 хүртэл 6. Миний хаяг хаагдсан. Ээ, хөөрхий би чамайг репорт хийсэн шүү дээ. Тэгээд байхгүй хаагдсан тий те. Йой. Байлаач ээ, наадах болооч. Дахиад. Рэп дуугарч. Хүмүүс яагаад ингэж за. Ваа, манай idol. Хай, миний idol. Юу хийж байгаа юм? Бичлэг хийж байгаа юм уу? А, зүгээр юм уу? Зүгээрээ. Аа, зөө. Тэгээд яг ингээд фэн уулзалт энэ тэр хийхээр ямар байна даа? Ямар байх вэ тэгэл. Йоо, энэ халуун наранд. Халуун нарандаа. Йоо, акалтсан. Оо, тийм үү. Apple хийж байгаа тавьчихад яах юм? Буруу Apple. Юу яаж гэнэ үү? Охидууд хэр их чат бичиж байна? Одоо баг бичихээ больсон бох уу? Хаяг Голтонд би байгаа шүү за. За, баяртай. Амаш надаш. Яана чавс сүлжээ бүр унаад. Оо, төгөлдөр ш. Яана бэлэн дөрл. Йоо, би бүр чиний fan. Бид хоёр бүр big fan. Чи гэхдээ бүр Миний хаяг хаагдсан юм мэдсэн үү? Чи тэр сүүлд нэг охинтой бүжиглэсэн байсан, тэр охин бүр үнэхээр чи бүр аймар гоё. Ой. Тийм. Гэхдээ миний Тэр нэг охинтой битгий бүжиглэ, чи зүгээр байгаагаараа аймар гоё. Байж хөө байж байгаарай, чи байж байгаарай. Байж байгаарай. Миний хаяг хаагдсан шүү дээ, яах гээд байгаа. Өө, чи маялаад байгаа. Нээрээ хаяг хаагдсан. Ямар сонин юм бэ чи? Шинэ аккаунт. Ээ. Баяртай. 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 Амаш намакан зэм. Шайн хоёр нүдэр юм шин. Амаш намзон гэм. 11 байж байгаа юм. Оо, энэ нөгөө Instagram дээр юу reel хийдэг юм байна шүү дээ. Тийм ээ. Төгөлдөр лөө юу лээ? Өө болгүй. Аа. Танихгүй мэн үү, харж байгаа ч юм. Би Instagram дээр нэг харж ирсэн. Би ямар арай. Өө, төгөлдөр. Өө, төгөлдөр. Фэн чи шүү. Шинэ дагаарай гэдэг. Үгүй би чамайг дагасан шүү. Ой, дагсан шүү. Оо, би ингээд нөгөө саяхан хамгийн сүүлд фэн. Тийсэндээ Нямкатай. Аа за. Би тэр үед ингээ яг очисон чи чи байхгүй байсан шүү. Оо би Би уг нь яг 10 минутын дараа цахиа сунгаад 6 байсан. Яг хөшөөнийхөө хажууд. Харин яг хөшөөнийхөө хажууд бай яасан чи байхгүй байсан шүү дээ. Хэдэн цагт ирсэн та? Нэг 5 10 15 гээд. Байсан штэ, би бүр тэгжиж баг жинхэнэ алалцдаг цаг байсан. Хайчин доторх бар би тэр чи яг би худлаа яасны би баяртай. I'm so happy. Чин цайр. Чинь өвсөн дундаас гарч идэх юм. Йоо! Ее! Ямар яар од агаад дарч. Оо, энэ нөгөө бичлэг хийдэг хүүхэд шүү дээ. Хэн билээ? Төгөлдөр лөө. Хаяг хаагдсан гэж. Хаагдаг байсан бол ингэ байж байхгүй л. Э хөр хийдв. So funny. Бүжиглэн дуулна. It's so finish. Камера ачаарай. Баяртай. Баяртай. Төгөлдөр үү? Хүүе сайн уу? Сайн уу? Юу яаж байгаа? Тэ ингээл байж. Зөв зөв, чи гэхдээ аймар од хүү шүү дээ. Хаста од шүү дээ. Би Миний хаяг хаагдсан одоо бүр. Хаяг хаагдсан. Аха. Шүүл. Яагаад вэ? Мэдэхгүй, тэр нэг хүн авчид reel хийгээд жоох хүүхэд байна бэл мэл ёо. А нөгөө reel хийдэг үү? Аха. Үдцэн бохоо тайлбар ихэнх л үдцэн байсан шүү. Гэтэ яг чиний төлөө л яг хэлсэн л ах л та. Гэтэ яг нэг бодлоо муухай л та хүн ингэж тулгах нь. Тэр хүний ямар гар хөлөөрөө хийгээд байгаа шүү дээ. Харин тийм. Гэтэ бас нэг бодлоо муухай шүү дээ, тий. Харин. Гэтэ одоо юу ашиглаж байгаа? Instagram. Юу гээд? Instagram уу? Instagram би чагаагүй юу? Шинэ ак нээцээ. Тэрийгээ тэр нь л ёстой мэдэгдүүлж болохгүй ш. Тэгвэл дахиад ач. Би блоклцсон. Харин ер нь бараг тэрэн дээр шүү. Тэр чинь ингэж байлаа. Бодлоо хандалт нь унаад ицсэн ч тэгсэн баг дөө. Харин бодвол хандалт нь унаал тэгэл хийх юм олдохгүй болохоор чамайг хийж байхгүй юу? Тийм билээ, угаасаа хандалт нь унасан билээ бүр. Тэг хүмүүс юу гэж дээшээ явахгүй. Тэгэл надын талаар ярьсан чинь нөр хандалт нь сүү гэл. Йоо, бүр яриа л муухай юм а тэр. Нэг нэгэндээ хайртай байдаг. Чи нэрээ хэдтэй? 14. Аа, зөв зөв, би чи 16 тий. Чи нэг хоёр өндөр бандтай нэг талбай дээр reel хийсэн байсан шүү дээ. Тэр өндөр ногоос тий одоо нэг сахалтай боржгуултай нөгөөх нь. Аа. Тэр чи манай нөгөө ангийн хүн шүү дээ. Манай анги байсан юм аа дунд ангид байдаг байсан. Одоо 16 ч наа чи жоох шүү дээ. Одоо 17. Би чи 16 тий. Одоо энэ жил 17. Харин чи одоо фи уулзалтаа тэгэхээр хэзээ гэж байна? Аккаунт шүү дээ. Яаж? Аа. Тэгээ хүмүүс юу юу гэж байна? Гоё мөгч нь үү? Жижиг сажиг юм өгөөд гэсэн. Я нөө бугуйвч нь хайцсан бол. Жижиг сажиг бугуйвч мугуйвч үү? Тий. Гоё л. Тэгээ ойр бас тэр мэдсэн одоо л байна. Манай бүр яагаад тэгээд байгаа юм бэ? Хүмүүс ерөөсөө TikTok ерөөсөө хандалт олох гээд ядцсан юм бэ те. Тэгээ үерхсэн Тийм муухай үерхэж шүү дээ. болдгоо юм уу те? Өөртөх нь ямар гар хөлөөр үерхээд байгаа шүү дээ. Харин тий ер үерхэхэд яах вэ тийм үстэй. Хоёр биедээ тааж манус зурлах юм нэг чам. Надад харин ч таарад байгаа юм санагдаад байгаа шүү дээ. Аймар гоё зохицогдож байгаа юм шиг. Чамд тэгээ санагдаж байна. Би бүр комментэнд тийм бүр өмөөрөөд юм бичээд сүүлдээ бүр өөрлөө юм бичээд. За. Тэгээд л байж энэ да. Хөөх юм бас гутралд орж байгаа х дөө. Мэд чи уг нэг тийм хүний муу анхаарал махаарал өгөнд байдаг хүн биш шүү дээ. Тийм, Мичка. Мичка. Тийм бичлэн маа чи. Тийш. Тэгээ мөрөөл рэлээ гэл явчихсан шүү дээ. Тийм кино мино тоглоол тий. Тийм. Тэр чинь бас аймар муухай од болоод байгаа. Тэгэхээр чи найз нь ямар муухай юм бэ те. Найз нь яалаа? Ингээл аймар сонин ингээл бүр ингээл хамгийн сайн найзаа гэж бодоол юм уу? Юу найзуудаа л колостой байсан баг л та. Тэгэл хамгийн сайн найзтай гэж бодол колостой байсан хүмүүс нь тэгэл шууд ингээл колосыг ингээд дэлгэчихээ ч юм бас. Яа, close байсан хүмүүс нь ингээд тараачихаж байгаа юм уу бичмаа. Яа. Close л сайн зөв хүмүүсээ оруулж close хүмүүс нэмдэггүй шүү дээ. Ер нь бараг тийм шүү те. Нөө close-той ч юм хийдэг юм дөө. Тэгэл харин бараг л тийм дээ. Хийгээл очиж шүү. Close хийх чинь ингээ хүмүүс чинь нуух муух юмнууд байдаг байхгүй. Чам нуух юм байгаа мó? Байхгүй бол close үгүй. Харин close-той нуух юмнуудтай хүмүүс л аймар их юм байт юм бэл. Хүмүүс чинь нэг аймар нэг юу муу зураг хийдэг. Харин тийм шүү дээ. Тэр номи хэр ордог юм? Би чи одоо ингээл гурав дахь орж байна уу? Хүмүүс таараа юу ч нэрээ? Аа төгөлтөө төгөлтөө. Юу асууж байна, юу ярьж байна? Юу ярихтай юу байна гэснээр л шууд яач явуулж. Би уулзалтаа хийх юм уу, мих юм уу гэж асууж байна уу? Би дөнгөж савж. Яа. Чи хүмүүст ингэж яриад хэрэггүй шүү заяа. Шинэ ак мак нээсэн мэсэн гээ ярьвал бас нөгөөтгөнд чи эхэлчих магадгүй. Шууд бичлэгэнд мэш хийгээл байлээ хүмүүс. Бандцсан юм, блоклцсон юм чи миний бичлэг харагдахгүй л дээ. Яг өөр нөгөө private account дээрээ ирээл үзэж байгаа чи гарч байж штэ ингээд private ингээд нөө нэг ак байгаа штэ. Тэгээ нөгөө актайгаагаас тэ нөгөө ингээд нэг ингээд email-ээ холбоно штэ. За. Тэгчхээ чи ингээд нөгөө нэгэ болныг акийн блоклцохоор бусд аккаунтын гарч идэх юм бэл штэ. Нэр мэдчмаа чи одоо 12-т орж байгаа тий. Надаас 3 а тий. Тийм. 12-т орж байгаа шүү. Надаас нэг хичээлэрч. Тийм ээ, тийм. Тэг би бараг дээшээгээ 2 3 найзтай болохоор мичмааг бараг үеийнхэн л шиг санагдаад байсан шүү дээ. Үеийнхэн л охин. Бараг л үе гэж явна зү нэг насны. Бараг нэг нас чи бараг үе шүү дээ тий. Үе үе. Тэгээ эба чи одоо 30 хүрч байгаа гэлээр чи бас жоохон эвгүй шин тий. Үе. Тэгээ одоо яа гэх вэ? Тэгэл хүн хүмүүс болж л ивэл. Бидний ямар хөл гараар үерхээд жоош. Бид нэр хичээл. Чи нэг стримд оролцсон байсан шүү дээ. Аа за. Нэг хоёр нэг жоохон хүүхдийн. Аха. Жоохон. Тэр чи хэдтэй билээ? Надаас нэгээр танаас нэгээр дүү. Ихтэй. Аа танаас нэгээр дүү. Нэг хоёр эрэгтэйтэй оролцсон байсан шүү дээ. Тий. Эгч гэсэн нь эгч гэдэг нь юу гэсэн үг юм? Нэг нь эмэгтэй. Танаас хоёр дүү, үгүй нэг дүү гэж шээ. Аа за. Хоёулаа юу? Тий хоёулаа. Хоёулаа ч юм шиг. Тэр шилдэ аймар ах санагдаад байсан шүү дээ өндөр нь. Хөгшин цайд. Тэр хоёр чинь би тэрийг үзсэн байхгүй тэгсэн чинь асуулт асууж байгаа нэрийдлэр хүн бөөлээд байна хагаад тий. Бас мессер юу? Чамд тэрийг санагдаагүй юу? Тэгээ санагдсан нэг аймсан хүчээр илгээд байгаа юм яагаад байгаа гэд нэ аймар асуусан да. Тийм. Тэгээд би бараг өмнөөс нь очиод нэг цохиод авчир санагдсан шүү дээ. Болохгүй болохгүй. Би аймар хэл ам нэг явцсан тэр хоёрын. Тэгсэн чинь бас би ингээд гараа явж байгаа байхгүй юу хаалгаа. Шатаар ингээд бууж исэн. За. Тэгсэн чинь аймар сонин ингээ инээлдээд байгаа аймар чаг чаг инээлдээд за юу. Мэдрэл юм байна ш. За. Бодлоо нөгөө миний хандлагыг л ярих гэсэн. Байхгүй юу да. Харин тийм зүгээр ашиглаад л ирсэн байгаа байхгүй юу яг үнэндээ. Тэр нэг юм хэдэн follow story хийсэн байсан шүү дээ. Story ч лөө пост ч лөө. Хүмүүс ингээ хүчээр хийлгээд байна мэлгээд юм гэсэн чи хүчээр хийгээгүй мэгээгүй гээд нэг тайлбар хийсэн байсан чи. Тийм хүчээр хийгээгүй зөв намайг хийсэн. Тэгээд нэг хийсэн чинь нэг стрим буцаалаа тэгэл нэг сонин сонин ингээд зан гаагаад би тэгээ сүүлдээ бүр зөрөөлөө цэнсэн ааш гаргаад. Тэр чинь шууд стример лөө. Тий. Кик. Шууд. Тэр хоёр ер нь бол чиний хандалтаас болж бас нэлээ followers нь өссөн мэлээ. Тий. Би өөрөө хассан. Яа, тэгэхээр чи муухай хүнийг ингэж ашиглаад байна гэдэг чинь тий. Өөртөө нөгөө нэг хичээ өөрөө ч нэг YouTube хийдэг л дээ. YouTube-ийг хассан бол. Тийм шүү дээ. Тэгээд би чамд нэг гоё зөвлөгөө өгье за юу. За. Чи аймар гоё glow up хиймээр байна уу? Glow up. Тэг чи юу гэсэн үг юм? Би тийг чи юусан Одоо нэг тийм glow up хийдэг гэж бодод. Одоо юу за юу? Одоо чи ийм байж байгаад гэнэт ингээ байхгүй болсноо гэнэт ингээд нэг аймар гоёор ингээ гараад ирдэг тий. Бүр ингээ сайнаа саяхан тэгсэн ш TikTok нь ингээл private жаал ингээл яагаал тэгээ шууд нэг аймар comeback хийж гарч ирдэг. Үгүй одоо юу эцтэй хийхгүй бас байхгүй үстэй. Одоо ийм жилээ намайг дагацсан байсан сүүлд. Тэгээ нэг чат мат бичээд би чинь бас ингэ өөрөө мөн үү биш үү гэж шалгаж байгаа. Ээ сайна яаж өөрчлөгдөж ер нь? Үгүй нэг аймар нэг задгай мадгай ингээд гиз миц ингээд гарсан хувцсан. За TikTok-ыг хараа. Гэтэ тэр бол гэтэ нэг сайн өөрчлөгдөхгүй байгаа. Одоо нэг тийм за юу. Одоо чи жоохон юм юу юм бэ штэ. Одоо төрлөг арьс чи жоохон нэг тийм бордоо шаргал юм биш штэ. Камеран дээр юм. Яг хоо би бас нэг 13 мортой тэгээ ер нь бол тийм бордоо тал руу байсан уу жоохон гадаа тоглож моглоо нарны цус мус түрхэхгүй. Тэгээд за одоо болохоор би бол нэлээн цагаарц одоо миний гарнаас харуул ингээд ийм юм болцсон. Тэгэнгүүтээ одоо ингээд одоо юу гэх юм бэ? Нөгөө рел хийдэг кэш Кшандр байдаг шүү дээ. Кшандр нөгөө сахалтай нэг тийм ах байдаг та. Хэрээл хийдэг. Дандаа охин болгон солиод тэгээд байдаг. Тэр чинь рэлэнд оролцох уу гэж урьсан. Тэнгүүтээ хэн хэн ч билээ. Наач зөндөө юмд орсон юм а. Би тэгэхэд нь угаасаа жоохон од болох хүсэлгүй байдаг байхгүй юу би. Тийм хүний хараа хяналтанд байх дургүй болохоор аны орхисон байхгүй юу. Тэгээд ер нь бол тийм юмнууд хийж гинэ гэхлээр чи би угаасаа юм тийм гайгүй хөөрхөн гэсэн үг шүү дээ. Одоо хөөрхөн одоо тэр нь таалагдаал тэгж байгаа гэсэн үг. Тэр чинь угаасаа хөөрхөн хөөрхөн охтууд ингээ рэлэндээ тоглолоод байдаг шүү дээ. Хичнэр мэгчнэр. Тэнгүүтээ одоо чи одоо надаас ингээд зөвлөгөө авлаа гэд чи одоо ингэ за юу. Өглөө орой болгон залхуурсан ч гэсэн ингээд босоод за одоо 20 мянганд хүрэхтэй байлаа гэх тэрнгээр аймар гоё дэлгүүрээс цайруулах маск засаг аваад ч юм уу ядаж нэг тийм эхэндээ бол тэгж түрх за юу. Юу нүүрэн оройдоо унтахаас өмнө гэж маск тавиад за нэг 20 минут хатадал нь бол тавихгүй за юу маска. За. Нэг 20 минут яг тавиад 20 минут байгаад нөгөө хатаагүй ч гэсэн тэр чинь ингээд буцаад ингээд шингээсэн юм а буцаад ингээд авч идэг байхгүй юу. Тийм болохоор 20 минут маска тавьчаад ер нь орой болгон ингээ маск тавиад ийл ер нь бол ингээд сарын дотор ингээ өөрчлөгдчихтэй аймар гоё арьс мастай болоод. Би ч ба маскыг чинь нөлөөлдөггүй мөлөөлдөггүй гэж бодод. Нээрээ за юу. Ер нь бол будаад ингээ маск хийчдэг байхгүй нэг аймар гоё. Тэр нэг яагаад тэгээд жоохон цайраад байгаа байхгүй юу тэгээд. Тийм. Тэрийг одоо бүр ингээд тасралтгүй түрхээд одоо ингээд Би орой бол 2 хоног түрхээл тэгээ гэсэн. Тэгээ чи одоо ингээ үсээ бүр ингээд засуулахгүй ургуул за юу. Ээж аав чи ингээд засуул гэж байгаа зөв. Би ингээд амьсан ингээ ургуулчмаас. Харин ургуулахаар ингээд хойшоогоо ингээд яахгүй маа. Яг ингээд дээшээ ингээд буцаад. Чи одоо үсээ бүр ингээд аймар ургуул за юу юм. Бүр нүд хүртэл ингээ ургуул. Би эрэгтэй дүүтэй байхгүй юу? Одоо 13 таа байхгүй юу? Манай дүү чинь бас нэлээд өндөр өвөг бас яг царайлаг хөөрхөн. Үеийнхээ хүүхдүүд нь хөөрхөн ардаас нь гүйгээд л. Тэгээ надаас өндөр өндөр болсон заяа 180 маяг хүрсэн. Би чи дандаа 3 Чи дээр эгчгүй тахта тий? Аа? Тэр эгчтэй юу? Эгчтэй. Хэдэн настай? 18 тэй 21. Би энэ бол ер нь бол дандаа эгчийн гатгасан байдаг. Би чи эгчээс ингээ асууж эгчээ би ингээ яаж хөөрхөн болох вэ гэж юм уу эсвэл эгчээ би яаж ингэж өөрчлөгдөх вэ? Одоо ингэ заяа. Тэгээ би чамд нэг жижигхэн зөвлөгөө өгөхөд үсээ үс ер нь бол хамгийн чухал гэдэг. За байж байгаарай, байж байгаарай..